автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Сайн байцгаан өрхөн хүндэт үзэгчтэй зар мэдээ сурталчилгаа сони редакцийн зүгээс бэлтгэн хүрэгдэг. Ээлжид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа зар мэдээ сони шин дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас танилцуулах гэж байна. Одоо үзэгч та бүхэндээ Чингүн Travel компани аяллийн талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллаг бүтээцхийн урандор Улаан Үуд этгээлт хамбын аялал 150 мянган төгрөг, Манжуур хот руу газраар аялах аялал 280 мянган төгрөг, хайлаар Манжуур онгоцоор 480 мянган төгрөг, Бээжин 800 мянган төгрөг, Хөх хот Ордос 750 мянган төгрөг, Хайнань 1 сая 200 мянган төгрөг, Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөртөө аялах боломжтой. Мөн аялагч бүрт Азийн суглааг дагалдуулан өгч байна. Мартагдашгүй аяллаг бүтээцхийн Чингүн Travel компани Утас 99-98-29. Одоо үзэж та бүхэндээ эмчилгээний зориултаа гоо сайхны хар савнг танилцуулъя. Сүнсэн тэнгисийн шавраар хийсэн эмчилгээний гоо сайхны хар савн нь эдэд өрөвсөл, хар цагаан батга, биеийн харалсан хэсгүүдийг цайруулна, арьсны нүксүвийг багасгана, бүх төрлийн арьсны эмгэгүүдийг 100% эмчлэх үйлчилгээтэй. Сүнсэн тэнгисийн шаврын сүнсэн тэнгисийн эрдэс бодисоор баяжмал, ус хар шаврын бүх төрлийн арьсны өвчин, харшлын гаралтай эмгэг ус унах, хагтах, биеийн эсэргүүцэл дархлаа нэмэгдүүлэх онцгой ач холбогдолтой. Хар савн худалдан авсан тохиолдолд давстаа сүүн гуйжуулагч бэлэглэн хүргэлт 30,000 төгрөг. Утас 88821758 89-2468. Одоо үзэж та бүхэндээ төгс гоо зүй мэрэгжлийн сургалтын төвийг танилцуулъя. Төгс гоо зүй мэрэгжлийн сургалтын төв нь Гоёлын шивээс буюу 6-7 шивээсний сургалтанда өглөө өдөр оройн ангидаа элсэлт авч байна. Сургалт ганцаарчилсан болон танхимын хэлбэрээр явагдана. Суралцах хугацаа 14 хоног, сертификат олгоно. Онл практик хослуулан зан. Сургалтыг мэрэгжлийн 70 туршлагатай багш нар зан явуулна. Хаяг 3 дугаар хороолол өргөө кино театрын хойно Дако бизнес центр 11 давхар 1101 тот. Утас 88-44-44. Одоо үзэж та бүхэндээ Focus International агентийг танилцуулъя. Америк, Австрал, Англи, Япон, Солон Герман улсад зорчих, аялах, суралцах боломжуудыг бид та бүхэнд олгож байна. Элчинд шаардлагадах материал бүрдүүлэлт, хамгийн хямд аялал, сургалтын төлөвлөгөө, визний хэрэгцээт мэдээллүүдийн зөвлөгөө, зөвлөмжийг өгнө. Мөн та бүхэн дараах билгүүдийг барьж байна. Хамгийн хямд нислэг онгоцны тээснээс 2% хөнгөлөх, 75%-аар дэлхийн хаанаас ч үнгүй холбогдно. Мөн гадаад руу аялахад тань хэрэг болох бяцхан гарын авлагыг бэлэглэнэ. Хаяг 3 дугаар хороолол өргөө кино театрын зүүн хон Дако бизнес центр 3 давхар 307 тод үзэж та бүхэн зар мэдээ сонины энэхүү хаалцлбрыг авчираад манахаас үнэгүй зөвлөгөө авах бүрэн боломжтой. Одоо та бүхэнд Үнэр дизайн компани үйлчилгээг танилцуулъя. Үнэр дизайн компани хэвлэл хаяг рекламны цогц үйлчилгээг үзүүлж байна. Үүнд хулдайсан хэвлэл, авто стикер хэвлэл, фото хэвлэл, лазер болон өрмийн ухалт, бит үсэг, лед хаяг, гэрэлт хайрцаг, хөөсн самбар, өргөмжлөл, урилга, нэрийн хуудас, боршуур, их бэлтгэл хийн. Үнэр дизайн компани хаяг Баянбүрдээс 100 айл явах замд гэрэл төвийн уур 54 дугаар байр, холбоо арих утас 033-2211 33-22-11 91-48-8-8. Одоо үзэгч та бүхэндээ 2018 оны 2 дугаар үйлрэлд ашиглалтанд орох амар амгалан апартментийг танилцуулъя. Баянзүрх дүүрэг офицеруудын ордонд байрлалтай 2018 оны 2 дугаар үйлрэлд ашиглалтанд орох амар амгалан 312 хотхонд 83 айлын орон сууцанд 36-аас 68 метр квадрат талбайтай байрнуудаа захиалга авч эхэллээ. Үзэгч та бүхэн маань жилийн 5% хүүгээр 15-аас 20 жилийн хугацаатаа урьдчилгаа 10-аас 20% нөхцөлтэйгээр байранд орох боломжтой байгаа. Мөн бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа иргэд маань байра захиалгах боломжтой. Утас 88-10-598-88-52-21. Одоо үзэгч та бүхэндээ онцгой хотхныг танилцуулъя. Захиалагч онцгой байдлын ерөнхий газар гүйцэтгэх чонхрын хүсэл компани онцгой хотхон 16-512 айлын орон сууцандаа захиалга авч эхэллээ. Тус орон сууц маань 2018 оны 4-р үйлрэлд ашиглалтанд орно. Үзэгч та бүхэн маань 1-3 өрөө 13 төрлийн орон сууцнаас өөрийн сонирхолтой нийцүүлэн сонгон авах бүрэн боломжтой. Үзэгч та бүхэн маань урьдчилгаа 30% төлөөд банкны захиалга өгөх боломжтой байгаа. 1 метр квадратын үнэн 1 сая 280 мянган төгрөгнөөс 1 сая 650 мянган төгрөгийн хооронд. Тус орон сууц маань бүрэн цогцол хийдтэй. Онцгой хотхны хаяг Баянзүрх дүүрэг 8 дугаар хороо зүүн аймагуудын автовокзалын чанх байна. Холбоо арих утас 80-26-88, 80-27-88, 70-18-81-77.
Одоо үзэгч та бүхэндээ New Garden хотхныг танилцуулъя. New Garden хотх нь 76.4 м2-аас 244.86 м2 хүртэл 3-7 өрөөний сонголттой. New Garden хотх нь Улаанбаатар хотын хамгийн цэвэр агаартай бүс богд хаан уул юм бэл хатан туулын хөвөө Хүннү моолын урд баригдаж байна. Нийт эзэмшил 3 га газрынхаа ойролцоогоор 80% нь төрөл бүрийн мод, бут, сөөг зүйлэг бүхий ногоон байгууламж, усан ориглуур амрах талбай, оршин суугчдын цэцэрлэгт хүрээлэн дугуун зам, гүйлтийн зам, сагсан бөмбөгийн талбай, байгалийн чулуун замтай байхаар төлөвлөсөн. Бүрэн тутагмал хийцтэй айл бүр саруулхан цонхтой өдрийн турш байгалийн гэрэл тусгаар төлөвлөсөн. Барилга хоорондын зайд автомашингүй ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, амралт чулуу цагаа өнгөрүүлэх талбай байрлах тул таны хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хангана. Хотхны 1-р ээлж нь 8 блокоос бүрдэх ба нийт 175 айлын орон суусны цогцолбор хотхон. Айл бүр төрөлцгүй автомашины дулаан зогсоол болон ил зогсоолыг шийдэж өгсөн. Барилга бүрийн дээврийн давхар террасын гоёмсог тогтчилт бүхий гардан, фитнес, уулзалтын өрөө зэргийг шийдэж өгтөл та амарч тухлангаа байгалийн сайхныг тойлдох боломжтой. Хаяг хаан уул дүүрэг Хүннү моолын урд талд утас 91-98-88-88-8. Одоо үзэгч та бүхэндээ Дулаахан байр хотхныг танилцуулъя. Дулаахан байр хотх нь 3-р хороолын эцэс 100% ашиглалтанд орсон Дулаахан саруулхан байранд 2 өрөө 7 төрлийн сонголтоо байрыг тань санал болгож байна. Компани 8% зээлд хамрагдах боломжтой, 8% уян хатан зээлд хамрагдах бүрэн боломжтой. Мөн танд компани хүүгүү зээлийг санал болгож байна. Орон сууц захиалсан захиалагч нартай зориулсан гал тогооны тавилга, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, мөн Дулаан гаражаас 10% хөнгөлтөө зэрэг олон бэлгийг барьж байна. Улсын комисс хүлээн авсан 20-р ээлжийн байрандаа мөн захиалаг авч эхэллээ. Хаяг Баянгол дүүрэг 9-р хороо 3-р хороолын эцэс Сотын байрны хажууд 45-р байр. Утас 95-288-88-8032-288-88-93-282-88-93-282-88-88. Одоо үзэж та бүхэндээ 4-р ээлжийн захиалгаа авч эхэлсэн байгаа Дэлгэрэх хотхныг танилцуулъя. Дэлгэрэх хотх нь барилгын салбар тэргүүлэгч UP компани хөрөнгө оруулалтаар чанарын өндөр түвшинд баригдаж буй дэд бүтэц хамгийн сайтай та бидний мэдэх гурвалжингийн гүүрний урд талд дунд холын эрэгт цөндрлээ. Тус орон сууц нь нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж тоглоомын талбай бүх ээж бүрэн цогцолбор, хүүхдийн цэцэрлэг, автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой. Дулаан цэвэр усны үндсэн магистраль шугамд холбогдсон 1-р хэрэглэгч цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал түмрийн аюулаас сэргийлсэн гадна дотн гал унтраах иж бүрэн систем, автомашины автомат гал унтраак цэвэрлүүлсэн. Урьдчилгаа төлбөрөөс хамаарч 1 м2-ийн үнэ 1,500,000 төгрөг, 1,800,000 төгрөг байна. 4-р ээлжийн захиалгаа авч эхэллээ. Эхний 20 хүнд тавилгын урамшуулалттай. Хаяг хаан уул дүүрэг 8-р хороо буудлаг спорт төвийн баруун тал. Утас 94-10-67-77, 86-10-67-77, 90-13-67-77. Одоо үзэгч та бүхэндээ үндэсний үйлдвэрлэгч Ноц компанийг танилцуулъя. Ноц компани чанартай түүхий эдээр гам мэт бат бүх бетон үйлдвэрлэж түргэн шурхаа үйлчлэн. Гал тэсвэртэй дулаалга болон фасадны хөөсөн зэр сэндвич хавтан болон бүх төрлийн нугалсан төмөрөндөө захиалаг авч нийлүүлж байна. Хувь хүн болон албан байгууллагатай хамтран ажиллана. Зөөврийн суц болон контейнер хаавс 25 ба 40 тонны тохижуулсан контейнер төмөр каркасын барилга стандарт үсгийг чанарын өндөр түвшинд богино хугацаанд хийж гүйцэтгэн. Говьцар рамта вакуум цонх балконы хаалт хаалга өрөө хоорондын тасалгаа болон металл рамта цонх хаалт хаалгыг таны хүссэн загвар хэмжээгээр түргэн шурхаа чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэн. Хэмжээ аавал тээвэрлэл цоорлолт үнгүй. Хаяг сапорогоос урагшаа гурвалжингийн гүүр даваад шинэ гэрлэн дохойгоор зүүн гар тийш эргээд 100 м нот компани байр. Утас 88-47-91-57-50-85-83-37-88-41-71-37. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонин шин дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гар үзэг, мөн амин сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлтгийн худалдан авах бүрэн боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн IP-ийг зар мэдээ зөвлөнгөд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэнэс.